Сайн бацхан уу. За одоо энэ эстраны ажлын зарыг танилцуулж байна. Энэ ажил нь болохоор 4 сарын 22-ны 15 цагт ярилцлага нь болох ажил байна. За энэхүү ажил нь болохоор 3 хүн ажилд авах юм байна. За ерөнхийдөө бол галтгоонд туслах хүн, тэгээд заал хариуцах хүнийг одоо хайж байгаа юм байна. За энэ эстраны байршил нь болохоор Токиод тэг өглөөний 10 цагаас оройн 19 цаг хүртэл тогтсон цагийн хуваарийн дагуу ажиллана. За сарын цалин болохоор 200 мянган иенээс 300 мянган иений цалинтай, мөн нэмэлт цагаар ажиллаж бонус авах боломжтой, мөн нийгмийн даатгалтай юм байна. Тэг өдөр тутмын Япойлын шаардлагатай учраас яг өндөр түвшний Япойлтой байх хэрэггүй, зөвхөн өдөр тутам л ярддаг байхад болно. Баярлалаа. Тэгээд Токио Канда манай офис дээр ирээрээ 12 цагт. Тэгээд 4 сарын 22-ны 12 цагт манай энэ офис дээр ирснээр энэхүү ажлын ярилцлаганд одоо орох боломжтой болно.